Топ модель цагийн халиун. Амар тайван. Гэхдээ яг адал явдаг хүсдэг нас чинь одоо миний яг би ч өөрөө өгшин гэх гээгүй л дээ. Зүгээр яг одоо 20-од орчим насны байсан бол ч юм уу эсвэл хүнтэй суугаагүй хүүхд гаргаагүйсэн бол тэр нь илүү сонирхолтой байх байсан. А одоо бол надад өөр хүүхдтэйгээ гэр бүлтэйгээ амар тайван байх нь илүү чухал. Бороо гош. Ер нь тэгэл бороо орох болгонд 50 настай, 60 настай, 70, 80 настай бүх хүмүүсийг анхны бороон дээр аягүй их баярлдаг үсттэй тий. Бороонд аягүй дуртай. Яг уу цэцэг эсвэл үнд идэл надад бол аль нь бараг байдгүй шах байхгүй юу. Үгүй яг нөгөө нэг ингэж ярьдаг байл шүү дээ. Нөгөө хүний биед чинь нэг юм 3 цэн алт байд юм байна л да. Хүн өөрөө төрөхөөсөө. Тэгээд яг тэр 3 цэн алтаа л хүн амьдралдаа хэрэглэх ёстой. Тэнгүүт одоо миний тэр 3 цэн алтаа хэрэглэх нас маань арай болоогүй байгаа. Кофе. Мэдгүй одоо кофе л хамгийн гоё шүү дээ. Кофе одоо миний хамгийн сайн одоо өглөө гихлүүлнэ. Өдрийг ингээд арай ирч хүчтэй байлгана ч гэдэг юм мэдхгүй. Эсвэл тэр яг сэргээдэг үгүйг нь би мэдэхгүй л дээ. Тэгтэл кофе. Намхан готл шүү. Би ч өөрөө өндөр болохоор одоо ингээд годамжаар өндөр өсгөтэй хүмүүс яаж ивэл хүмүүс нэрвэртэй тул харсан юм шиг л хаа. Нэртэнд л нэг дуртай. Уруулан өнгөлөгч. Тэгжлийг сонгоод идэв байхгүй юу. Би яг ингээд тод өнгөтэй уруулан бүдэг бол авдаггүй ш. Зөв нэг юм бүдгхэн эсвэл базлин ч юм уу. Ер нь бол хар. Миний бүх хувцс ер нь хар ш. Харин өнөөдөр ингээд цагаан humсцаа. Гэр бүл ш. Гэр бүл хамгийн чухал. Гэр бүл. Хамгийн нэгдүгээр. Карьер чухал гэж бодож байсан юм байна. Карьерийн хүний амьдралын хугацаанд бол хүн ингээд тодорхой хэмжээний карьер босгоно л доо. Гэхдээ энэний нэгдүгээрт гэр бүл маань доктортой байж ижил би карьераа босгох байх. Манай нэвтрүүлгийн удаагийн дугаараар гоёл 2018 наадмын отхон топ модель Халиун өргөд оролцож байна. За манай нэвтрүүлгийн урилгыг хүлээн авч ирсэн танд маш их баярлалаа. За нэвтрүүлэгтээ урьсанд маш их баярлалаа. Топ модель хэлний хүмүүс загвар өмсгч топ модель гэдгээр нь илүү мэддэг л дээ. Эргэцэж гэж мэрэгчлээ гэдгийг энэ төр бүр мэддэг бах тий. Уу яг одоо нөгөө нэг зүйлүүд нэг хинэлээд нэвтрүүлэгт орлоо ш. Тэрийгээр магадгүй зарим нэг нь мэдсэн бах. Бусдаар бол манай зүгээр загварын салбарынхан мэднэ үхэхээс бус нь бол мэдгүй бах. Эргэцэж мэрэгчлийн нэлээд сүүл сонгосон. Тэгсэн. Эхлээд би чинь бизнесийн удирдлагаар төгсчөөд дараа нь сүүлд нь эргэцүүчээрээ төгссөн байхгүй юу? Загвар өмсгч топ модель нь яагаад эргэцэж болж байгаа? Үгүй тэгэл амьдралын шаардлагаар гэх юм уу тэгэл арцсан шүү дээ. За хүнд ерөөсөө тодорхой хэмжээр хуулийн мэдлэг хэрэгтэй юм байна. Гэхдээ тэрийгэ мэдэхгүйгээсээ болоод хүмүүс аягүй их юм хохирдог тий. За эд хөрөнгө бол эхний бүр наазахын асуудал тэгэл цаашлаад бүр одоо амьдралаараа ч юм хохирох тийм асуудлууд аягүй их гарч байгаа ш. Тэгэхээр хүн өөрөө тодорхой хэмжээр яг өөрийнхөө хэмжээндээ эрх зүйн мэдлэгтэй олчих юм бол хохирох нь харьцангуй бага. Бараг л тий байхгүй болох ч юм уу тий. Тийм болохоор энэ мэргэжлийг сонгосон. Байгаль орчны чиглэлээр ажиллаж байгаа гэсэн тий. Одоо яг эрхэлж байгаа ажил арга. Яг го байгаль орчны чиглэлээр байгаль орчны төлөөх хуульчдын холбоонд би өмгөөлөгчийн туслах хийдэг байхгүй юу. За энэ бол ингээд миний ширээ. Ингээд манай нийт 4 өмгөөлөгч байдаг. Тэгээд 4 өмгөөлөгчтэй би туслахыг хийдэг. Би бодохоор ажлаа ноутбук дээр хийдэг. Тэгээд яг л ноутбук дээр хийх нь амар байд юм л да. Ийш тийш явахлаар нөгөө ажлын компьютертай юм мартахгүй шууд ингээд энэ тэнд гаргаад өгөхөд амар байдаг байхгүй. Тэгээд яг миний хад бол ингээд газрын зураг байгаа шүү дээ. Ер нь жоохон эх оронч талдаа. Тэгээд угаасаа манай энэ холбоо чинь байгаль орчны төлөө хуульчдын холбоо гэдэг ер нь эх оронч хүмүүс нэгдчихсэн газар л гэсэн үг л дээ. Би бол одоо нэг суралцж л яваа байхгүй юу. Юмнаас суралцаал одоо нөгөө 4 өмгөөлөгчтэй загнуулах үедээ загнуулаад тодорхой хэмжээний асуудалд орсон хүмүүс хурж ирж
одоо зөвлөгөө авч тий одоо би яах вэ гэсэн арга хайж явж байгаа хүмүүс. Тэгэхээр энэ хүмүүст яг үнэхээр одоо хуулиндаа юу гэж заасан бэ? Энэ хүн яг алдаж явна уу? Эсвэл хохирж явна уу гэдгийг нь л бид нар гаргаж өгч тэр хүн тослох хэрэгтэй болохоор яг л чин сэтгэлээсээ тусалчих юмсан ингээл хууль ингээл эргүүлээл наан цаанаас нь хараад ингээл шодрог байхыг л аяга хичээдэг. Хамгийн сүүлд шинээр сурсан юм чинь өмгөөлөгчийн тослохын сургалтын цаас ээ. Тэр нэг А2 гэдэг нэг айгүй мундаг тим ярьдаг тийм нэг элтгэгч байд юм байлаа. Тэр хүнийг цаг 30 минутын лекц зараад яг миний ойлгосноор бол одоо нөгөө мэрэгчлээ хүнд албан тушаалыг мэдрэмжтэй хүнд одоо эрх мэдлэг бас нэг юм юу гэхэлэр нэг бас нэг Японы зүгээр юм шиг тарийн төрөө ургах тасмаа бүхийдэг зэрлэг шарилж ургах тасмаа ингэж дэшээ ингэж явдаг. Тэгэхээр ерөөсөө хүн одоо хэдий чинээ юм мэднэ, хэдий чинээ их юм цуралцсан, хэдий чинээгээр даруй төлөв байх хэвээр л гэдэг утгыг л би тэрнээс аягүй сайн харсан. Завир өмсгч тал дээр бол бид нар чинь нөгөө нэг харилцан яаж байгаа штэ одоо тохиролцож дизайнерт одоо юм хийж байгаа. Тэгэхээр тэр хүнтэйгээ ямар ч байсан битээр чинь ингээд нөгөө нэг хоорондоо тохиролцоод ажиллаа хийж байгаа байхгүй. Тэр бол шууд ингээд тэр дараа биелждэг ажил байхгүй. Цаг хугацааны хувьд богино хүн эрхцүүч тал дээр болоод ирэхлээр энэ маань аягүй цаг хугацаа ордог байхгүй. Одоо ямар нэг юм байлаа чинь хэдээс хараар мараар зарим бүр жил дамж юм уу те. Тэгэхээр энэ хоёр яг хоорондоо харилцаа бол харьцуулшгүй шал хоёр өөр хэлтэй. Зөв л ах хэрэгтэй, зөв хүн л ах хэрэгтэй, шудраг тууштай л ах хэрэгтэй гэж боддог шүү дээ. Аль нь дэр нийтлэн энэ бол яг л нийтлэн одоо мэрэгжил шүү дээ. Ажилдаа дурлсан байх л хэрэгтэй шүү дээ. Бүр яг ингээд тэрэндээ чин сэтгэлээсээ дурлсан байхад бол тэрийг үнэхээр сайн тултална шүү дээ. Тэгэхгүй одоо жишээ нэг хүний шахалтаар ч юм уу очиод хийж байгаа ажлаас бол үр дүн гарахгүй шүү дээ тийм ээ. Яг л баг өөрөө ч ойлгоогүй юм дээр нэг хүн шахаад ачаад ирсэн. Тэгэхээр тэр хүн хийж чадахчгүй хүсэхчгүй шүү дээ. Тэгэхээр яг хийж байгаа юмдаа л аягүй сайн дурлах хэрэгтэй, орох хэрэгтэй. Тэндээс л үр дүн гарна. Топ модель загвар өмсгчийн ажил одоо энэ эрх зүйчийн ажил хоёр бол тис хөндлөн тис өөр ажил байгаа шүү дээ тийм. Бүр аягүй өөр шүү дээ. Гэхдээ яг мэрэгжил өхөн сайхан. Мэрэгжил өхөн хэцүү. Тэгвэл ингээд одоо юу гэдэг нь загвар өмсгчийн хувьд бол 14 настайгаас хойш одоо ингээд нийт 17, 8, 18 одоо хэвлэл 18 өсөлт жил дээр л би энэ салбарт одоо тэгээд Монголын дизайнын холбоонд анх одоо 14 тавтаа орж исэн. Яг тэр хүртлээр би энэ одоо холбоогооч салбаноос ч гараагүй өөрчлөгдөөгүй явсаар агаад одоо өнөөдрийг хүрч байгаа гэсэн үг байхгүй. Одоо энэ бол нэгэсэндээ л загвар өмсгч халиун, эргэн халиуны л одоо нэг юм хоёр амьдрал давхар явсан гэсэн үг байхгүй. Бусдаар загвар өмсгчийн амьдралаар бол би амьдарч чадахгүй. Тэр хүний цайлангаар би өнөөдөр амьдарч чадахгүй байхгүй. Энэ бол цэвэр миний хүсэл сонирхлоороо хийдэг. Одоо хайж чаддаггүй миний нэг одоо би бол хобби гэж хэлэх аягүй дургу. Нэг юм маань ахгүй. Эрх зүйч халиунаа одоо бизнесийн удирдлагаар төгссөн халиунаа бол одоо энэ амьдралын төлөө энэ амьдрах гад одоо энэ Улаанбаатар хотод энэ сая хэдэн зуун мянган хүний хин нэг нь болоод амьдраа явж байгаа л хүн тийм хүн байхгүй юу? Загвар өмсгчийн ажил хийгээд амьдрна гэж бол байхгүй гэж шүү дээ тийм. Амьдрдаг хүмүүс гэхдээ зөндөө байгаа шүү дээ. Үгүй яг нөгөө нэг одоо том агентлагууд байдаг л да. Одоо жишээ нь Монгол модель ч юм уу тийм ээ. Эсвэл одоо Андраа ч юм уу. Бүр нэг тийм том одоо хөлөө олцсон агентлагтай хүмүүст бол энэ бол ялчгүй тэр салбараараа амьдарч байгаа гэсэн үг л дээ. Бусдаар одоо над чиг би ганцаараа загвар өмсөд тийм ээ. Ингэн гэдэг бол боломжгүй зүйл л дээ. Монголд бол одоо гоёлын топ модель гэдэг бол яг одоо хамгийн том нэр хүндтэй шагналыг авчлаа гэсэн үг. Та одоо 18 жил загвар өмсөд топ модель болсон тийм. Тэгсэн. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Светлана. 18 жил би чинь бас загвар өмсчлөө. Тэгээд 18 жилийн дараа топ модель олно гэдэг маань нэгсэндээ нөгөө нэг салбарт тууштай ингээд ёсныг нь л надад ингэж үнэлж өглөө л гэж би хувьдаа ойлгож байгаа. Бусдаар бол одоо надаас гоё сайхан модель зөндөө байгаа. Үнэхээр одоо яг эд нөгөө өөрийнхөө насан дээр асч яваа тийм модельуд бол
зөндөө үнэхээр их байгаа. Ер нь л одоо зорьсон зүйлдээ тууштай байх юм бол ямар нэгэн хизээ нэгэн цагт ямар нэгэн амжилтанд хүрдэгэ, үр дүнд хүрдэгэ гэдгийг л тод жишээ юм да тийм. Ер нь л тийм яг ингээд нэг тууштай яг тэрэндээ ингээд үнэхээр сэтгэлтэй явах юм бол хизээ нэгэн цагт ингээд хүнд шагнал ирнэ. Эсвэл одоо хичээл зүтгэлийг нь үнэлэн тодорхой хэмжээгээр миний хүсэж явсан нэг зүйл ахгүй топ модель болох нь бол яадаг үл тэртээ тэрнгүү би энэ салбарт ингээ 17 8 жил ингээд айгуу яг ингээд тууштай хаяхгүй тэгээд би бол энэ салбараас ингээд цалинждаггүй одоо сар болгон цалин авдаг тийм ээ тодорхой хугацаанд заасан ажлуудад оролцоод цалин авдаг нэгсэндээ хүн бол энэ юу тийм одоо цалинждаггүй ийм ажлыг болох хүн бол дурандаа л хийж явна. Дургүй хүн бол хаяал явах байхгүй тий. Гэхдээ сүүлийн ойл надад орохгүй гэж бодож ирсэн гэсэн. Тийм. Орохгүй гэж бодож ирсэн. Учир нь за одоо ер нь болио да тий. За чи ч одоо хайлна надад бойл гэд ингээд. Тэгээд бас тэгэхээр нэг айгүй их миний ажил айгүй тухайд их давхцаж ирсэн юм. Би бүр өмнөх өдөр нь ордонд ийм нөгөө хилцүүлэгтэй байжгаад маргааш шууд би гоёлд орж ирсэн байхгүй юу. Тэгээд за ерөөс ийм их ажилтай байж энэ загварамж ажил гэдэг чинь өөр айгүй их цаг хугацаа шаарддаг байхгүй юу. Бүтэн бэлтгэл хэрэгтэй шүү дээ. Бэлтгэл хийн. За тэгээ бүтэн ингээд хүмүүс ингээд бодохдоо ингээд нэг айгүй гоё охин очиод дөвлөө өмсөөл тайзан дээр алхаад буцаал явдаг юм шиг тийм ойлголттой. Их цаг хугацаа шаарддаг болохоор за ер нь одоо дими юм байна. Одоо ер нь боли ч юм уу нэг жоохон тиймэрхүү болцсон байсан. Тий шантарч ирсэн гэсэн. Тэгсэн чинь нэр орсон зөвцсөн байлээ. Тэгэхээр ер нь бол хүсэж байгаа зүйлийнхаа дөнгөж наахан ирээд хүмүүс ингээд ухаарч шалдарч байдаг тий. Тэгэхэд одоо юу гэдэг трийг ингээд цаг хугацаа ч юм уу одоо амьдрал хүнээр ингээд давхуурхаад ингээд чи орохгүй ч байж бас болно штэ гэсэн бодол хүний талгаанд орж ирж байгаа байхгүй тий. Тэнгүүд за одоо иршиг гээд 17 жил загварамжчуд ч юм уу болчих боломж байсан л байгаа байхгүй. Тэнгүүд яг нөгөө нэг хүсэж исэн юм дээр ирээд буцчих тийм байсан. Тэгээд яг орсон зөвцсөн. Ер нь тэгэл яг юмыг эцсийн хүртэл тууштай явах хэрэгтэй гэдэг айгүй том сургамжийг маш олон жилийн хөдөлмөрийн дараа ер нь одоо ганцхан загвар дээр ч одоо ер нь бус бүх юм дээр шүү дээ. За яг чи ерөнхийдөө энэ нөгөө загварынхаа онцлогийг жоохон харуулад тийм чи өөрөө жоохон дэргүрдэв шүү дээ. Энэ хоёр талаараа. Энэ загварыг гаргаад хавар болж байгаа учраас гэгээлэг тийм дээрээс нь органик юм чинь. За тэгээд янз бүрээр хоз аваад аваад тэгээд дараа нь hodгоо талаар нь тэг. Би өөрөө хазар дээр бүх юм ачих. За тэгэл ч өөр. За тэгэл За тэгээ янз бүрээр поз аа. янз бүрээр өнгө. За хоёлаа бага насныхын талаар яриагаа үргэлжлүүлье. Бяцхан халиунаа юу мөрөөдөж хүсч мөрөөддөг ямар охин байсан бэ? Айгүй их юм мөрөөддөг байсан. Айгүй мөрөөдөмтгий байсан. Одоо манай том банд ч гэсэн яг наад шиг тийм айгүй их юм хийсрэлж боддог. Айгүй тийм мөрөөдөмтгий. Тэгээд магадгүй ингээд нөгөө нэг хүүхэд насаа би айгүй их дурсаж боддог болохоор би нөгөө хүүхдийн комик бичдэг байхгүй юм. Тэгэхээр магадгүй миний тэр комик ч гэсэн яг хүүхдийн сэтгэхгүйгээр гараад идэг болов ч гэж би бас боддог. Комик ном чинь бол 2009 оноос бараг 2008 9 оноос эхэлсэн юм аа. Яг нөгөө 10 жилийн хүүхдүүдэд экологийн боловсрал олгох гэдгээр гарч ирсэн байхгүй юу. Тэгээд тэр хүүхдүүдэд зориулаад юм мөнди гэдэг нэг юм тарганы зулцаг мөндлийг мөнди гэд нэрлээд байгаль хамгаалагч болсон гэд нэг юм комик хийжсэн. Тэгээд энийг зохиолыг нь бичээд тэгээд энэ маань ингээд зургийн хэлбэрээр ингэж гарсан байхгүй юу. Тэгээд энэ нэг хэсэг
бүлэг хүмүүст л хүрсэн л дээ. Яа тэгвэл нөгөө энэ чинь ингээ хэвлүүлнэ гэдэг чинь өөрөө мөнгө. Тэ? Тэгээд нэгэ бид нар чинь одоо шинэ арилчихгүй одоо өгж байгаа болохоор эргээд эн чинь нөгөө нэг ядаж дахид дараагийн хэвлэлтийн мөнгө нь орж ирэхгүй болохоор ингээд зогсцсон. Тэгээ би энийг бичгийн тулд нэр би өөрөө хогийн цэг дээр очиж бүр ингээд одоо өөрөө би өөрөө мэдрэх хэрэгтэй болоод тэнд ингээд хүүхд манай хүүхдгээ жоохон бас хүүтэйгээ цуг очоод яа тэгэхэд бас жоохон эмзэглэмээр энэ төр айгүй их тийм юмнууданд айгүй харагдчихсан байхгүй. Тэгэл тэрийг бас эндээ оруулсан. Гэхдээ одоо ингээд энийг ингээ хэрэгэ харахаар бас жоохон хүнд сэдв оруулсан юм уу даа гэж хардсан ш нь. Яг өөр тэн дээр очиж харсан болохоор амар эмзэглээд яг тэр эмзэглснээрээ бичсэн юм шиг ингээ харагдаад байдаг. Ийм нэг юунууд хийжсэн юм а би одоо плакат гэх юм уу те. Тэгээд энийг би ингээ сургуулиудаар тохойд байршуулж ингэж байлгая гэж бодоод ингэж санааг нь гаргаад би хүнээр зурулж ирсэн. Тэгээд одоо бид өөртөө ийм орчныг бүтээх үү те энэ бол цэвэр бид өөртөө шалтгаална гээд нэг энийг ингэж гаргаад дараа нь одоо нөгөө хог болвол дахин боловсруулагдаад ингээд эргээд бидэрт хэрэгтэй ингээд бүтээгдэхүүн болд юм аа гэд ингээд ийм үйлдвэр нь бид нар шаардлагатай хэрэгтэй байна гэд гаргаж ирсэн. Одоо хүүхдэд бүр 10 жилийн боловсролд нь бид нар юм байгаль орчны мэдлэг олох хэрэгтэй гэд тэгж яагаад сүүл рүүгээ нөгөө нэг одоо бүр ингээд эрхцээ орчин жоохон өөрчлөгдөд бүр одоо ажил мэргэжилтэй хүмүүс рүү хандаж хийдэг бас одоо сүүлийн хэдэн жил болвол тийм миний хүүхэд нас бол миний амьдралд үлдсэн хамгийн сайхан үе. Бүр гигээтэй, гэрэлтэй тий одоо юу гэдэг гоё үе. Тэгээд дараа нь магадгүй нөгөө хүн амьдралд нөгөө ингээд ороод урсгалд нь ороод сөрөөд эхлэнгүүт тэр үе маань жоохон одоо хэцүү үе байсан байж магадгүй л дээ. Тэгэхээр тэр тийм зовлонгийн хэцүү бол биш л дээ. Бас ахмад моднууд гэсэн үг шин манай юм уу энэ байранд нүүж ороод энэ модыг тарьж исэн юм билээ. Тийм. Хүүхэд байхдаа одоо та нэг хэсэг болол ингээд одоо гэр хороолт амьдарч үзчихсэн ингээд ярьжсэн шүү дээ. Тэр талаараа. Яг нөгөө нэг тийм зах зээлийн нэг тийм хэцүү яг үеэр манайх хойшоо 6 бодол руу нүүсээ. Өрх гэрүүд нэг хэсэг аяг их салсан шүү дээ. Эцэг эхүүд аяг их салж ирсэн шүү дээ. Яг тийм юм манайхыг тойроогүй дайрсан. Тэгэл нэг жоохон нэг тиймэрхүү юм болсон. Одоо ингээд жоохон манай гэр одоо жоохон дампуурсан гэх юм уу те. Нэг тиймэрхүү юм болсон. Тэгээд тэр үед болохоор яг нөгөө миний шилжилтийн нас байсан. Тэр үе дээр нөгөө яг ийм орчинд амьдарч байгаа тоошоо гэр хороо одоо юу гэдэг 6 бодол нөөж авсан л та. Тэг яг тэгэхэд чи нөгөө нэг яг ус зөөж үзээгүй, нүүрсээ хайж үзээгүй. Амьдралын юм. Тийм нэг яг тийм юм үзээч хүн чи ингээ очихлаараа бас жоохон ингээд яг хөөхт болохоор нэг хэвээр ядарна, стресст нээж явах зөөр жоохон яг шилжилтийн насан дээр их том тийм цохилт болсон. Гэтэ тэр надад айгүй их юмыг сургасан. Би айгүй тийм их юм хийж сурсан. Юмыг ингэж голж шилхээ болсон. Ийм амьдрал дээр одоо эмэгтэй хүн хийж чаддаг байх хэрэгтэй гэдэг ч юм уу. Айгүй их юмыг би тэндээс сурсан шүү дээ. Тэр үед одоо хэдэн настай байсан бэ? Хэдэн жил яг? Би тэг чинь 11 2-тэй 11 бүтээлсэн баг. Тэгээд тэнд чинь бид нар нэлээ удсан. Бүр намайг баг 17 8 хүртэлж байна уу бид нар тэнд байсан. Яг лид нөгөө нэг загвар руу орж явах үед байсан биз дээ. Байсан. Яг загвар өмсч чад би чинь тэнд амьдардаг байсан шүү дээ. 6 бодол амьдардаг байсан. Тэгээд бид нар чинь ногоо тарьдаг. Нөгөө ногоо өглөө нь баш ногоогоо тарчаад өдөр нь хичээлдээ очдөг гэсэн шүү дээ. Тэгээд нөгөө өөрийн одоо хөдөлмөр үр шим гэдэг юм чинь тэнд амар сайн мэдэрсэн. Өөрийн гараараа ногоогоо тариад тэрийгэ хаврна юу намран дараад өвлжөнгөө нөгөөтгөө идээл тий. Тэгээ ер нь тэгээд багасаа сурцсан юм чи хүн тэгээ хайж чаддаг юм байлээ. Яг хүний амьдралд юу их тохиолдох вэ тий. Тэрнээс тэгээ гол нь хүн суралцаад ингээд тэндээс гарч ирээд зориглоод хөдөлмөрлөөд явж чадна, хийж чадна. Одоо юу гэдэг гэр хороолд амьдралаа гэдэг энэ буруу юм биш байхгүй юу? Тэнд хүн амьдрал энийг бол би ерөөсөө тийм харин ч бүр илүү одоо баг ийм байранд амьдардаг хүмүүсээс тэр хүмүүс илүү хөдөлмөрлөж байгаа. Ажилсаг болно бие даацаа. Тийм. Тэр чинь бүр шал өөр орчин. Би ингэж боддtiin. Хүн эцэг эхийгээ ч юм уу байгаа үед бол хүн хүүхдэрэл байд юм шиг надад санагдаад байгаа байхгүй юу? Яа тэгвэл би хүүхдтэй одоо миний эцэг их байгаа юм чинь ингээл загнуулаад ингээл
Тэгээ би сая өнгөрсөн жирэмсэн бахтаа аяга алдаад. Тэгээ би өөрийгөө том хүн болсон болоо гэж боддоо шүү дээ. Яадаг гэвэл айгүй юмыг ингээ өөр өнцгөө сардаг болоод тэгээ энэ бол одоо миний амьдралын амар том цохилт. Тэгээ би тухайд нөгөө жирэмсэн байсан. Өстой бүр нөөстөө зүүдэлчиж яваагүй юм хүний амьдрал тохиолж байгаа. Энэ чинь хүн болгон тохиолддог зүйл тийм ээ. Ганц надад ингээ тохиолдсон ч юм биш. Тэгээд тэрийг мэдрэнэ гэдэг чинь өөрөө мэдгүй бүр ингээл яаж ингээд хүмүүс тэрийг даваад гарцсан юм болоо гэж сүулт нь бас ингээл бодож байгаа байхгүй юу. Тэнгүү тэр хүн миний таньдаг хүмүүсээс тэр хүн чинь бүр үн чинь тийм ээ. Тэр хүн чинь бүр тийм гээл ингээл тэгэл том хүн болсон. Ер нь бол одоо том хүн болоод жил болж байна. Одоо би бол ээжигээ эмээгээ өвөөгөө хайраар дутаахыг хүсдэг. Тэр хүмүүс намайг үнэхээр ингээд хайрлаад өсгцэн. Одоо би тэр хүмүүсийг хайраар дутаах хэсгүй байхгүй юу? Энэ бол байгалийн хууль. Ер нь бол амьдралын хүнд бүрхийг хуваалцдаг ерөөсөө хүмүүс бол гэр бүл хайртай хүмүүс. Тийм, тэгэлгүй яах вэ? Харин тийм л байгаа бол да. Хин нэгэн өнөөдрийн одоо миний хамгийн дотны хүн найз нөхөд бол миний гэр бүл аав л да. Тэгээ дэрийн хүн ингээд тодорхой цаг хугацааны дараа л ухамсарладаг. Туулах хэвээр юмаа туулаад ухамсарладаг. А зүгээр магадгүй жоохон эртгүй ухамсарлцсан бол тэр нь айгүй өөрт нь хэрэгтэй шүү дээ. Гэр бүлгүүгээр эмээ өвгүүгээр өнөөдөр би хинч биш байхгүй юу? Бүр хинч биш. Загвар өмсгчний үед бас нөгөө хань ижлээ зөв сонгоно гэдэг маш их чухал юм шиг байна. Гэхдээ ер нь загвар өмсгч биш. Хажууд нь байгаа хүн дэмжихгүй бол тэр тэгээд ер нь цаашаа үргэлжлэж байгаа. Одоо дуучинч вэ, бүжигчинч вэ, балетчинч вэ те. Хажууд нь байгаа хүн за миний хань одоо болоо ч юм уу. За миний хань одоо тайсан дээр гараад явах те гэдэг хам бол хүн чинь за энэ хүн намайг мэдж байгаа. За би болидоо гэж унтраа шүү дээ тийм ээ. А тэгэхэд яг хажууд нь байгаа хүн чи дуртай л юм а хийж, дуртай л юм а хийлдэ. Залуу байхдаа л энэ ажлыг хийн штэ. Магадгүй би 40 50 хүрчээд бүжиглэх ч юм уу, дуулах ч юм уу. За яг загварчийн хувьд бол бас арай өөр те. Явахгүй штэ те. Тэгэхээр хажууд авах юм бол амар чухал. Миний нөхөр манай хань бол намайг бол үнэхээр аягүй сайн дэмждэг штэ. Одоо шээ саяны ингээл нэвтрүүлгүүдийг үзэл чи бүр нэг үсмэсээ нэг олегтой засаад орчихгүй маа гэж намайг бүр аягүй тэгж үгдэн штэ. Би бол ховдоо зүгээр ингээл яваад очиад орчдөг. Дараа маа нөхөр чи ингээл ярахаараас амар их нүд мүдэ анивчих юм аа гэж намайг аягүй шөөмжлөөл. Нэгс намайг бас засаал залруулаад байгаа л гэсэн үг штэ. Гэтэ би ингээд топ моделинтэй ярилцсан гэдгсэн чинь аягүй энгийн эмэгтэйтэй ярилцж байгаа юм шиг санагдчих. Тэгээ ер нь бол би өөрөө аягүй тийм энгийн бах магадгүй. Надад одоо юу гэдэг тийм амар энгийн биш миш юм миний ховцсон дотор ч хүртэл байдаг шүү дээ. Одоо нэг амар юм галзуу малзуу ховцны хүмүүсийн дунд ганц чирхэг энэ төр байдаг шүү дээ ховцоо дунд нь. Миний ховцонд бол тийм ч юм байхгүй. Гоо сайхантай хэрэг анхаардаг. Одоо загвар өмсгч хүмүүсийг бодвол одоо өдөр тутмынхын амьдралыг хүмүүс жирийн хүмүүс юу гэж төсөөлдөг вэ гэхлээр за тэгээд гоо сайханд ороод фитнесээр хичээлээ ингээл өдрийг яг өөртөө анхаарч өнгөрөөдөг гэж боддог шүү дээ. Эний одоо нэг өдөр яаж өнгөрдөг гоо сайхантай хэрэг анхаардаг. Одоо дэлгүү хамтан сонсол баг энэ ямар тэнэг хамтан байлгах батай. Би бол ингээл нүрэ боддгоо ямар нэг юм нэг телевизийн нэвтрүүлэгтэй ч юм уу ийм үедээ нүрэ бодно. Тэгээ өөрөө бодчихно. Энд хим нэг энэ дээр очиж бодоолохгүй. Өсч ингээ орохгүй яг зүгээр яг дэндүү бас энэггүй л ах л та. Тэ. Хоёул анх нөгөө дагварт хөл тавьж исэн үеийг нь орсон л да. Өөрөө их хүсч яг энэ салбар руу орсон уу яасан бэ? Өөрөө бол хүсэж мөрөөдөж орсон гэвэл худлаа. Зүгээр яг би өндөр байсан. Метр 15 наст 10 одоо миний санджаар бол би 15 настай метр 79 байсан шүү дээ. Тий, айгүй өндөр байсан. Айгүй одоо миний 10 жилийн зурагч ингээд явж ирсэн нэг хүн ингээд гараад ирдэг байхгүй. Тийм айгүй тийм өндөр байсан. Тэгээд тийм өндөр болохоор ингээд нөө ичээд би айгүй их ингээд бүгтээдэг байсан байхгүй. Нөгөө найзууд маань анхан болоход эдэртэйгээ юм ярих гад ингээд айгүй бүгтээдэг. Тэгээд яг өсвөр насн дээр тэгээ өөрөө их бүрэг ичимхээ. Тэгэл болж игэл юм өмнө ардуур ингээд орж бараа загсчин. Тэгээд яг миний тэр нэг жоохон бүрэг занг эвдэх гээд одоо ээж маань намайг тэр нэг загварын дамжаанд авч оруулж ирсэн байхгүй. Тэгэл тэр нь надад одоо айгүй их таалагдаад яг зөв юмдаа л одоо их хүн бол хүүхдээ мэдчихэж байгаа шүү дээ тийм ээ. Өгөгдлийн цаанаасаа байглаасаа өгөгдсөн өгөгдлийн ээж нь мэдэрсэн шүү дээ. Тийм. Тэгэл
ашиж намайг оруулж исэн бас миний амьдралд бас их том хувь оруулсан. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Светлана. Яг анх очихдоо бол би загвар өмсөж болно гэж бол очиагүй. Тэгэл бэлтгэлдээ ингээ явж байгаа л эндээ бүр ингээд илүү дурлаад загвар өмсөж болсон. Загвар өмсөж хүмүүс яа гэвэл анх удаа загварын шин зүтгүүл тавьчаа тийм шантрах тийм зүйлсүүд байдгүй. Одоо ямар ч ажил мэргэжил дээр гараад эхний хэдэн жилийн аягүй тийм нэг шантрах ч юм уу, ухарч буцах ч юм уу, одоо яг мэргэжлэрээ ажиллахгүй байх шалтгаанууд тэнд яг ургаж гарч идэг штеп. Загвар өмсөж хүмүүсийн үед ямар үед юм бэ? Үгүй яах вэ? Анх нэг загварын дамжаанд ороод ч юм уу анхны нэг хэдэн сардаал хүүхэд чантарчих гад идэм шиг надад санагдтыг. Тэгчээ тэндээсээ ингээд нөгөө эвээ олчих юм бол хүүхэд бол баргийн юм тийг шантрахгүй. Хүн чинь нэг энэ салбарт би хэрэгтэй байна гэдэг чинь ингээд чамд хүмүүс мэдрүүлээд өгнө шүү дээ, тийм ээ. Тэгээ өөртөө бүр итгэлтэй болоод тийм. Тэгээд ирэхлээр хүн бол энэ салбар бол хизээч хаяхгүй шүү дээ. Ер нь ямар салбар байсан хизээч хаяхгүй. Тооштой тэрэндээ явна. Тэгээ нэг өөртөө итгэл олж авах тэр нэг жоохон нэг тийм нэг одоо түрүү хэлсэн чинь нэг тохирхлын үед гэдэг тэр үеийг л хүн яг ингээд нэг давах хэвээр юм шиг байна. Даваад тэрний ингээд эцсийн тэр хаалганд татаад үзчих хэрэгтэй байхгүй. Энийн цаана юу байгаа юм гэдгийг нь. Тийм бол магадгүй нөгөө амьдралдаа харамсахгүй л юм. Харамсахгүй тий би яг босгон дээр нэрчээ буцсан шүү гэж бодохгүй л байхгүй юу. Анголгоол арах л хэрэгтэй. Зоригтой л ах хэрэгтэй. Ер нь бол зориг бүгдийг ялна шүү дээ. Хүн тэгэл өөрийгөө л яг энэ хугацаанд төлөвшүүлдэг юм шиг надад санагддаг байхгүй юу. Жишээ нь одоо би зөвхөн одоо загвар хөөгöd сурахгүй явцсан бол энэ бол буруу л да. Тэ тэгэхээр хүн яг өөрийгөө тухайн цаг үедээ төлөвшүүлээд боловсруулад явах хэрэгтэй. Тэгэл яг энэ дундаас би одоо өөрийгөө л олсон гэсэн үг шүү дээ. Өнөөдрийн өөрийгөө л би олж нээж илрүүлээд одоо эндгээ сууж байгаа шүү дээ. Тэгэхээр таны хувьд ингээ би бодлоо л да хоёр мэрэгчлээ. Давхар загвар өмсгчээс гадна дахиад 2 мэрэгжил эзэмшсэн тий. Тэгээ дээрэс нь одоо ингээ 18 жилийн турш загвараа тасралтгүй хөөгөө топ модель гэд хамгийн одоо эрхэм нэр хүндтэй шагналыг нь авсан байна. Ер нь бол амжилт гэдэг зүйлийг та юугаар одоо хэмждэг вэ? Амжилтыг одоо яг өнөөдөр энд хэмжих боломжгүй л ахaltaа хэсэг цаг хугацаа өнгөрөөд хийж бүтээсэн юмтай болсон ханаа амжилтыг дүгнэх байх нэг бодлоо. Нөгөө бодлын өдөр болгоно л хүн ямар нэгэн амжилтын төлөө гэрээсээ гарч байгаа тий нэг амжилттай ажлын төлөө нэг амжилттай өдрийн төлөө. Миний бодлоор хүнд нэг юм цаг хугацааг амьдрал нь олгодог юм шиг надад санагдтыг. За чамд ингээд бүх одоо цаг хугацааны юм огтлцол нь одоо яг чам дээр яг одоо таарчлаа шүү. Чи тэрийг мэдрээд одоо энэ үеийг ашиглаад амжилттай ахиул. Тийм боломж олгодог юм шиг хүн санагдтыг. Би ер нь юмыг ингээ айгүй ажиглах дуртай. Зарим хүмүүсийн насанд бүр 40-50 насанд нь нэг тийм гоё боломж олдсон тийм ээ. Тэгээд өөрийгөө голохгүй сургууль сураад дахиж шинэ мэрэгжил эзэмшээ. Тэрүүгээрээ ингээд бүр дахиад том энд байсан амьдралаас өөр амьдралаар дахиж амьдраад явж байгаа хүмүүс ч гэсэн бас байдаг шүү дээ. Тэгэхээр амьдралын аль ч үед ерөнхийдөө бол амжилт гэдэг зүйл ирж болно. Ирж болно. Тэрний төлөө хүн өөрөө хичих хэрэгтэй. Бусдаар өнөөдөр жишээ нь ингээл би гэрээсээ гарахад манай юм за минийх амжилт гэж үлддэг штэ. Тэгэхээр хүн болгон яг өдөр тутамдаа л төрхөөс ахуулаад нэг амжилтын төлөө л амьдраад идэг байхгүй юу? За баярлалаа. Манай нэвтрүүлэгт оролцож өөрийн үзэл бодлоосоо хуваалцсан танд маш их баярлалаа. Тэгээд цаашдынх нь ажил амьдрал хамгийн сайн мөхнө гэсье. За баярлалаа. Нэвтрүүлэгтээ орж оролцсон чамд маш их баярлалаа. Тэгээд хүмүүс ингээд үзээд те үзэгчд маань үзээд авах гэхийн ухаанаар хандаарай. Энэ бол зөвхөн миний ертөнц, миний бодол. Тэгээд яг айгүй их юм ингээд ярьсан юм шиг санагдаад байна. Тийм. Гэтэ яг энэ нэвтрүүлэгч өөрөө угаасаа яг өөрийгөө ингээд илэрхийлэх ёстой нэвтрүүлэг юм билээ шүү дээ, тийм ээ. Тэгээд танаа нэвтрүүлэгт ингээд цааш нь айгүй их амжилт төсөө. Тэгээд энэ эмэгтэйчүүд маань одоо ингээд бус эмэгтэйчүүдтэй хүч өгөөд тэд нар маань бас ингээд нийгэмдээ тодорхой хэмжээний өөрийн гэсэн өсөл эрмэлзэлтэй тий тэрийг илэрхийлж чаддаг юм байр суурьтай эмэгтэйчүүд болох тийм хүчийг өгөөсэй гэж аягүй хүсэж байна. Нэвтрүүлгээс чинь. За маш баярлалаа.